сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэнд хүргэе. За өнөөдөр би өөрийнхөө биеийн арьс арчилгааны бүтээгдэхүүнээс харуулгын зэрэгцээ орой болгон унтрахаа өмнө ямар ритуал явуулдаг хийх тухай та бүхэнд харуулах гэж байна. Одоо бол би Тайланд нарийнхан болохын тулд дүүшин дарсныхаа дараа хийх массажныханд ганц нэгээс тавд харуулж байна. Тэгэхээр энэ массаж болохоор дандаа дуурсаад дээш чиглэлтэй арьсаа хэд сунгаж өгөлгүй маш сайн тийм одоо тас түргэж байгаа. Дуурсаад дээш чиглэлтэй ингээд татаад сайхан эллэг хийгээд өгөх хэрэгтэй байгаа. Гэхдээ эллэг гэхээсээ илүү жоохон чанга ингээд арьсаа жоохон дээш чангаж татаж өгснөөр ерөнхийдөө хүний арьстай шуунжаад идэх юм байна л да. Нас явагдсан. Тэгээд тэр нь дээшээ болж ингэж чангарч өгч байгаа. Тэгээд бас уруугаараа чимгээд шаг хөдөлгөөнөөр одоо арьсаа чангалж өгч байна. За энд болохоор зэрэг би гарныхаа яг проблемтэй хэсгүүдээр одоо таслангоо ингээд хорооныхаа өнгөнүүдээр дараад нэлээд жоохон даралттай тийм массаж хийж өгч байгаа. Тэгснээр одоо бидний гарын ард талын хэсэг байдаг те одоо өнжихад идэх проблемтэй хэсэг энэ хэсгийн арьс чангарч өгч байгаа юм шүү. За ерөнхийдөө бол цээжний булчин чангалах, эзний булчин чангалах дасгалууд бас давхар хийгээд явах хэрэгтэй. Тэгэх юм бол үрдүн илүү сайн байдаг. Дасгал массаж илэг зөв хооллол энэ хэдийг зэрэгцүүлж яг үрдүн харагддаг шүү. За эмэгтэй хүмүүсийн одоо хүзүүчээд тэгээд гарын арьсаар насыг тогтоодог гэж манай орос эмэгтэйчүүд ярьдаг. Ер нь аль ч насны бүх эмэгтэйчүүд хүзүүнийхээ арьсыг маш сайн арчилж явах хэрэгтэй юм билээ. Яг нүүрнийхээ арьс шиг нүүрээ тослох бүртээ одоо хүзүүндээ бас давхар тос түрхээ бие тослох бүртээ ч гэсэн хүзүүндээ давхар тос түрхээ тавьчихмаар юм билээ. Тэгээд цээжний арьсыг бас ингэж хоёр дэш нь татсан чиглэлтэй массаж хийж өгчөж одоо хүчлээрийн сэргийлнэ. За одоо энд болохоор зэрэг би хөлний гуйны массаж хийж байна. Энэ нь болохоор зэрэг зөвөр нэг массаж биш, антицеллюлитний массаж байгаа. Тэгэхээр одоо эмэгтэй хүн болгоны төрсөн төрөө гүгэлтгүй эмэгтэй хүн болгонд одоо судалгаа хийсэн 100%-аас 97% эмэгтэйчүүдэд одоо целлюлит байдаг гэсэн судалгаа гарсан байдаг. Үлдсэн 3% нь бол одоо ялдчихвол өстой нэг азтай аржээ гэдэг шиг. Тэгэхээр бүх насны эмэгтэйчүүдэд целлюлит байдаг нас харгалзахгүй гүнзгий байна уу, юу байна уу? Гүнзгий их мэдэгдэж гин үү, их тод мэдэгдэж гин үү гэдгээс шалтгаалдаг. Тэгэхээр одоо төрсний дараа би нэг өдөр болгон биш юмаа гэхэд өнжөөд нэг ядч дүүшинд халангуудын дүүшин дарсныхаа дараа ингэж массаж хийж өгдөг байгаа. Ийм ямар ч хамаагүй маслаар болж хөл одоо байгалийн гаралтай масл 100% натурал маслыг хэлбэл зүгээр. За тэгээд улаах тусмаа урд өмнө сайн байна гэсэн. За одоо нүүрнийхээ арчилгаанд оръё. Нүүрэндээ болохоор би дүүшнээс гарч ирээд чийгшүүлэх маск түргсэн байгаа. Clarins Express тэгэхээр 5 минут болгоод арчдаг маск байгаа. Энэ болохоор ийм маск арчиж авдаг зөвлөгөө биелээ байгаа. Яг тэгвэл арьсыг сунгахгүйгээр заавал усаар зайлж угаахаар усаар зайлж угаахлаар бас арьс хуураших төлөвтэй байдаг учраас за энд болохоор би La Roche-Posay-гийн серумыг одоо тестерлж үзэж байгаа. Сүүлийн 7 хоног 3 мл-тэй. Тэгэхээр надад өнөөдөр 3 дахь өдрөө хэрэглэж байгаа гэхэд бас цаана дахиад нэг хоног хэрэглэх үйлдэлсэн байгаа. Тэгэхээр аюу гой серум мэлээ энэ Babyad гэдэг би дайд доор линкийг оруулаад тавьчихэд эндээс зургийг хараарай. За энд болохоор серумыг түрхэж байна. Серумыг түрхэнгээ нүүрэндээ одоо жоохон массажлаад өгчнө. Гэтэ хэд чанга дарж өнөө массажлахгүйгээр аль болох зөвлөгөө
арьсаа сунгахгүйгээр гэсэн үг ойлгох зөвлөгөө массажлаад өгөх хэрэгтэй. Хөмсгний хоорондох арьсыг бол би байнга дээш нь татаж ингэж массажлж өгдөг. Яг л хөмсгний дунд хэсэг маш амархан үржлээдэг. Одоо юу байдаг? Үржлээдэг гэд байдаг. За нэрүүний доотлын хэсэг байна. Тэгээ ерөнхийдөө таад ажиглаж байгаа миний хийж байгаа массажнууд бүгд дээрээс доороос дээшээ чиглэлтэй гэж байгаа шүү. За тэгээд хүйзүүгээ бол мартахгүй, хүйзүүндээ байнга болгоноос хүйзүүндээ тэгээд явна. За энэ болохоор цохны тас байна. За цохны тас гэхгүй манай орсоос болохоор зэрэг нүдний эргэн тойрон дах тас гэж орч үлддэг шүү утгаараа. Тэнгүүд цохны тас гэхээр зарим хүмүүс зөвхөн цохондоо төрхийд байдаг шүү. Тэгэхгүй дээдэлтэй одоо дээд хэсэгтээ давхраа хэсэгтээ бас заавал төрхний ягаад гэвэл тижэл дутагдчихэдэг учраас одоо энэ болохоор миний оройны нүдийг арчилгаа учраас шөндөө маш сайн тижэл өгдөг юм цохны тас төрж байгаа. Би Lancome Junific гэдэг маш сайн тижэл өгдөг талийлгаж өгдөг юм тас байгаа. Тэгснээр одоо хүчлээ өсгөх сэргийлнэ гэсэн. Одоо ялангуяа бүр нүдний хоёр талын зарцдаг тасраг хүчлээ өсгөх сэргийлнэ. За одоо дээрээс нь цэрмийн төрцөн одоо тасаад шөнийн тас байгаа. Еврошигийн эликсир гээд за энэ болохоор маш сайн тижэл өгч тэгээд арьсыг одоо тайвшруулдаг шөнийн турш тий одоо намрааж өгдөг юм тас байгаа. За миний арьс эмзэг биш ч гэлээ ерөнхийдөө холмогтой ордог. Заримдаа юм гарах гад байдаг, заримдаа бас жоох хурааш гад байдаг учраас ерөнхийдөө би балансыг тохируулж бүтээгдэхүүнүүдээ сонгож хэрэглэдэг байгаа. Гэхдээ өнөөдөр нүрэ будаг байсан учраас будаг арилгах бүтээгдэхүүнүүдээ би одоохондоо харуулсангүй. Эхлээд хэрвээ будсан үедээ би заавал эхлээд нүднийхээ будгийг арилгаад тусгай бүтээгдэхүүнээр дараа нь нүрнийхээ будгийг арилгаад тэгээд дараа нь дахиад давхар угаадаг байгаа. Угаагч сонгож авахтаа болохоор би жоохон скрабтай тий жоохон гүн цэвэрлэгээ хийдэг угаагчаар угаадаг оройдоо тэгжиж үлдэгдэл будгаа маш сайн арилгадаг. Тэгснийхаа дараа тоник хэрэглэдэг байгаа. За өнөөдөр бол маск хэрэглэсэн учраас тоник хэрэглэлгүй. Ингээд шууд яалаа. Серум түрхээд тэгээд бас түрхлээ. Серумыг бол заавал түрхэх хэрэгтэй байгаа. Би одоогийн байдлаар Еврошигийн бас чигшүүлдэг серум түрхэж байгаа. Гидровежитал гэдэг линкийг бас доор оруулж тэндээс хараад байна. За энд болохоор би одоо нүрийнхээ массажийг хийж байна. Бас доороос тийш гэсэн чиглэлтэй тэгээд хөмсгний хооронд тэгээд одоо яг